Малчтай отор нүүдэл хийхдээ л гэж хэлмээр байна. Тэгээ буураа сэлгэхдээ, малаа тарган байлгахдээ, өвстөгөө бэлчээрээ хамгаалгахдээ л дээрх үед бидний хүүхэд байхад бол өвснөгөө цаахан өндөр элбэг айн амтан элбэгтэй байсан. Одоо л цагаан зээр хүртэл ер нь ховор болцсон байгаа. Өвс ургал их гоё ургаж бороо орходоо ч гэсэн айгүй гоё ингэж бага ингэж ордог байсан шүү дээ тий. Одоо гинтхэн адар ширүүн ороод бэлчдэг болсон. Өвс ургал айгүй бага ургадаг болсон. Олон төрлийн ургамал ургадаг байсан бол одоо бас жил ярих тусамж цөөрөд байгаа юм болоо гэж. Нодны байдлаар бол яг одоо ер нь одоо уцаа өөрийн байдлаар бороо их маш хахтай байсан манай цаавасан бол ногоо их орой гарсан. Жаахан гандуухан байсан. Амар үл их сайхан болсон л да. Малаа харахад нөлөөтэй ийм шалдан юм дээр малаа харахад юм олж идэхгүй үү? Хардаа юм шал шиг юм дээр. Тэгээ өвс ургуул тэр чинь малч гэсэн тогоогоод идэн штэ. Өвс байхгүй болохоор дахиад явж штэ гүгээд. Өөрчлөлтөд тарган биш шүү дээ. Өвс ургуул сайн ургуул тарга хүч сайтай байна. Өвс ургуул муу бороо багаар нь муу л шүү дээ. Малчууд энэ бэлчээрийг бол сэлгэн урлагт хийж тэгээ бас бэлчээрээ зохистой хэрэглэх ёстой юм болоо. Тэгээ бэлчээрээ сэргэлт хийхээр бид нэр өөрсдөө нүүж. Тэгээ бэлчээрээ малаачгүй юм шин. Би өөр отор нуудлыг хийдэг, өөртөө таарсал балтай. Тухайн бэлчээр дээр байгаа ургамал нь тухайн бэлчээрийн төлөв байдал нь ямар юм, тэ хэр зэрэг дороотцъя. За тэн дээр байгаа одоо ургамлуудынх нь одоо бүтцэн ямар юм те, мал дидэмжтэй ургамал нь хийдийн те. Тэндээс одоо луйл шарилж болоод ингээд ороодсон ургамал нь хийдийн тийм ээ. За гих мэтчлэн. За мөн одоо энэ дээрээс гарсан үр дүнгээс нь яг вөхөр бэлчээрийнхаа дац ачааллыг нь бас тооцож болж байна тийм ээ. За энд болохоор яг вөхөр тухайн одоо нутгийн бэлчээр дээр хэдэн хонин толгой байж энэ жилийг авах юм тийм ээ. За гих мэтчлэн энэ бүх мэдээллүүдийг энэ мониторингийн судалгаанаас гараад энэ мониторингийнхаа судалгааг газрын даамал яах вэ гэхээр нөгөө газрын мэдээллийн нэгдсэн сандаа мэдээлэл оруулчихаар за тэгээд тэр нь бас татагдана гэсэн үг байна тийм ээ. За хоёрдугаарт нь болохоор энэ бэлчээрийн хил зааг гэж байна. За энэ бэлчээрийн хил зааг гэдэг бол яг манай орны нөхцөл гэх юм уу те бэлчээрийн хуульгүй үед бол яг хил заагаа нарийн тодорхойлно гэхэд бол бас төвөгтэй байдаг тийм ээ. Бэлчээрийн маргаан их гардаг. Сүүлийн жилүүд бол малын тоо толгой өссөнтэй холбоотойгоор бэлчээрийн маргаан бол нэлээдгүй гардаг байгаа. За тэгэхээр энд танаа сум дээр болохоор одоо нөгөө бэлчээрийн хэсэг ч юм уу бүлгийн зохион байгуулалтанд орж ирсэн үү? Бага тий. За тэгэхээр бол яг хөө тэгэхээр багаараа нэг бэлчээрийн хэсэг болдго юм уу те нэг бүлэг болдго юм уу аль эсвэл баг дотроо одоо тэр чинь бас нөгөө нэг шууд багаараа болёо гэж болчихгүй шүү дээ те бэлчээрийнхээ онцлогоос хамаарна шүү дээ те за нэг хэсэг нь одоо арай өөр газраар нутгалдаг байж болно те нэг хэсэг нь бол одоо нэг ийм юугаар дагнаж бэлчээрлдэг байж болно те тэгэхээр бэлчээрийнхээ онцлогоос нь харгалзаж ягаад бэлчээрийн хэсэг бүлгийн зохион байгуулалтанд ороод тэгээ бэлчээрийнхээ хэсэг юу хил заагийн тодорхой болох нь байна тийм ээ. За жишээлх юм бол тэр хэсэг гэж байж нэ. За тэр хэсгийн өвлжээ хаваржааны бэлчээр нэг байх юм уу те аль эсвэл цуслан намаржаа нэг байх юм уу гэд улирлын бэлчээрийнхээ хилийн заагийг бас тодорхой болгох нэ. За одоо бид нар энэ жил энэ хэсэг газраа одоо худаггүй юм чи худгаа гаргая те. За тэр хэсэг газраа булгийнхаа ихийг хашиж гэдэг юм уу те. Тэгээ түрүүн бас нэг сэлгээ мэлгээ хийдэг гэдгээ яриадсан шүү дээ те. Тэгэхээр одоо аль хэсэг одоо цуслан намаржааныхаа бэлчээрийг буух хугацаагаа одоо бас тодорхой хэмжээнд тогтоод тэр хугацаанд одоо өнжөөж амраах байд юм уу тийм ээ. За ингээд бэлчээр дээр хийх ажлуудаа төлөвлөх нь байна. За тэгээд тэр төлөвлөгөөгөө яах вэ гэхээр хэсгээрээ нэг хилцэн за багийнхаа иргэдийн нийтийн хурлаар хилцүүлэн те. Тэгжээснээ яах вэ гэхээр сумын иргэдийн хуралд оруулаад сумын тухайн жилийн газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд батлуулаад ингээд бэлчээрээ төлөвлөх нэ.